Намайг битгий дагуулаарай. 1 2 3. Яа, нэг өөр хүн шиг харагдаад байх, ямар тэнэг юм бэ. Та-даа! Ямар гоё юм бэ? Энэ. За, сая ажлаасаа бараг яарад гүйгээд гараад ирсэн. Тэгээд карго ирсэн. Эхнээс нь unboxing хийнэ. За, энэ жижигхнийг хамгийн түрүүнд задалж үзье. Энэ юу юм бол? Оо, ингээд үзье. Аа, ийм ээмэг байна. Би энэ чихнийхаа энэ дээр чихээ ингээд цоолчихсон. Тэгээд тэрний маань ээмэг байна. За, үзье. Зүүгээд. Чи ингээд хасагдлаа хэрэглэнэ гэж. За. Энийг мэдэхгүй нэг 2 3 4 ч юм уу. Нэг аймар хямдхан авсан. Зүгээр л бараг би надад ууж байгаа зүгээр бараг тэгсэл авсан дөө. Оо, би энэ чихний нүхийг олох байх юм. Ямар сонин юм бэ? А, энэ гэхдээ миний жоохон чихэнд жоохон бүдүүдэд байна. Миний аймар нарийнхан цоол. Оо, үгүй, худлаа ирсэн байна. Орж ирсэн. За, одоо түгжээ. Яаж авах вэ? Аа. Ийм ээмэг байна. Урдаас нь дандаа хэвчлэн би бараг ойрын хэдэн сар бараг захмахаар гадуур мадуур юу яваад дандаа зүгээр хэвчиж байгаа хямдаад угаасаа захиалаад тэгээд авч маваал тэгж мэгээд байгаад яваад байсан. За, what is this next? Энэ жоохон. Оо яа, энэ магадгүй аймар гоё юм байж магадгүй байх. Би нөгөө эрүүгийн сүүлэр гэдэг нэг юу үзээд, кино үзээд, сериал үзээд, тэгээд тэрүүн дээр нөгөө нэг жүжигчин гол дүрийн нөгөө арай нөгөө хорон санаатай гол дүрийн жүжигчин нь аймар гоё улаан халаад өмсөөд алхаад байсан. Тэгэхээр нь өөртөө зориулаад ийм гоё гэртээ өмсөх улаан халаад авсан. Тэгсэн чинь энэ маань оо, ямар хөөрхөн юм бэ ирсэн байна. Оо. За, next. Энэ нэг нь яг мөөм зүм ингэ хийх юм шиг байна. Wow, nice. Яасан гоё юм. За, энэ бол ер нь гоё юм байна. Энийг гэхдээ би нэг юмдаа дахиад хослож авсан заяа. Одоо түр харж байгаарай. Түр намайг хүлээж байгаарай. Энийг би нэг гоё юмтай авсан. Тэр юу вэ гэхлээр хааль аль нь юм болоо? Аль нь юм болоо гэхдээ би яг сайн мэдэхгүй байна заяа. Нэг гоё юмтай хамт авсан. За, энийг задалж үзье. Тэр гоё юм. А, энэ биш байна. За, энэ яг зүгээр юм хөөрхөн. Тэр энэ тавчийг одоо тийм тавч юм авчих чинь бараг зүгээр л захмах дээр нэг 10 20 мөр гэл бараг байж байгаа л. Тэгэхгүй Пиндуодуогоос 3 4 мянган төгрөг авсан байх. Хөөрхөн харагдаад тахлаар нь өмсөл өмсөл ч нэг гоё биш юм байна. Онц биш юм. За, энэ бол жоохон fail юм. За, next. Энэ юу байж болох вэ? Оо, ингэж болно. Туршаад чинь. За. Аа, вау. Энэ аймар хөөрхөн. Эминүүд. Оо, миний энэ нөгөө нэг чихэн юм байна. Ямар хөөрхөн юм бэ? Миний чих нөгөө ийм мөнгөн эмэг энэ тэр зүгээр төмөр эмэг зүүхээр л баалаад идэх байхгүй юу? Тэгээ мөнгөн эмэг эсвэл өөр манитан ч юм уу эмэг зүүхэд л баалаад идэх. Тэгээ надаа ерөөсөө жоохноосоо хойш би ийм янз бүрийн эмэг ерөөсөө зүүдэг. Тэгээд л нэг эмэг мэмгээ зүүгээд түрүүн тэгээд л ерөөсөө байнга л ихэвчлэн л байдаг. Тэгээд са пинда ямар хөөрхөн юм. Пиндуодуогоос ийм хөөрхөн хөөрхөн эмэгнүүд байхлаар нь бас захиалж авсан. Бас хаялаа явах гоё хувцас мувцан дээрээ зүүвэл гоё юм болов уу гэж бодоод би та нарт энэ дээрээс аймар гоё юман дээр зүүж үзүүлнэ заяа. Вау, хөөрхөн биш. За яа. Тийм хоёр юм. Энэ гэхдээ энэ бол зүгээр яаж язаарэ. Энэ бараг хоёулаа нийлээд 4000 битгүй нэг аймар хямдхан л байсан. Вау. Вау. Би энэс аймар гоё юм дээр зүүж үзүүлье заяа. Энийг сая би шинэ жилээр бас Пиндуодуогоос захиалж авсан. Ер нь энэ аймар гоё юм. Энэ авах шиг надад байсан шүү. Тэгэхээр үүн дээрээ энэ хоёр юмыг албаар хосолсон. Энэ дээр бол бүр гоё зогсож шүү дээ. Оо, энэ дээр үнэхээр nice. Энэ жилээ бас пин дээр Пиндуодуо байлаа шүү дээ. Энэ авах шиг бол надад байсан шүү маань. Энэ хавцын. Үү. Баялаг авах цаашаа unboxing үргэлжлүүлье. За, энэ задалсан юмнууд аяшаа. Энэ хоёр юм бол үнэхээр гоё юм байна. Надад таалагдлаа. Like. Задалсан юмнуудаа ийш нь тавья. Аа, энэ нөхөртэй энэ цамц байсан юм аа. Энэ үнэхээр гоё цамц. Энийг өмнө нэг захиалаад тэгээд айгүй гоё цамц байсан. Аймар гоё байсан. Тэгээд манай нөгөө эгч маань нөхөртөө авч өг ямар гоё цамц хаанаас нөхөртөө олоод өгчихсэн юм бэ гээд. Тэгээд дахиад нэгийг захиалж авчихсан. Өө, энэ чинь хүнийх юм би сая тэгээ задалчлаа ч ямар мангар. Задлахгүй байсан юм шүү сая. Хүнд өгч байсан цамцаа санамжгүй задалчлаа. Гэтэ бичлэг үзэх юм бол сая задалсан шүү. За, энэ юу байх вэ? Ваа, энийг өстө жинхэнээс нөхөртөө захиалсан юм. Аба. Энэ гэхдээ харагдчихсан яг зурган дээр харагдчихсан өнгөөсөө жоохон худ өнгө байна. Тэр өнгө нь бол аймар гоё л өнгө байсан даа. Энэ одоо бодитоороо яг тийм нэг гоё өнгө биш юм шиг байцаа мэдэхгүй. Манай нөхөрт яг өмсөхөөрөө ямар харагдах юм мэдэхгүй байна. Энэ гэхдээ яг миний яг төсөөлсөн өнгө бол биш байна. Гэхдээ яг материал нь боломжийн л юм байна. Гоё гоё материалтай юм байна материал нь. Гэхдээ өнгө нь бол мэдэхгүй өмсөж үзэхэд л мэдэх юм байна. Эднүүсийг за энэ болцсон. За энэ нэг хайрцагтай юм. Энэ юу? Оо. За би энэ үнэхээр сонирхолтой. Би ийм чоолог захиалсан юм. Үсээ ийм чоологтой болвол ямар уу гэж үзэх гээд тэгээ үсээ ингээд нэгэнт бүгдэнгийг жигд ургуулсан болохоор тайруулахаас хайран санагдаад энэ бараг Пиндуодуод 4000 энэ гэж байсан байхаа. Тэгээд туршиж үзээ зүгээр ямар хуу харагдах нь oh my god ямар хуу харагдах нь гэд тэгээд <laughs> ийм чоолог захиалсан. За би зүүгээд ирье. Намайг битгий дагуулаарай. 1 2 3. Яа, нэг өөр хүн шиг харагдаад байх ямар тэнэг юм бэ. Энэ гэхдээ нэг иймэрдүү л байна. Надад гэхдээ чоолог сайн зохихгүй юм уу? Би нөгөө жижигхэн тухтай болохоор тэгээ энэ чоологны энэ нь бас аягүй сонин хэлбэртэй болоод ирчихэж байна. Хажуу талынхаа үснүүд нь нар даа. Энийг ингээд өөрийнхөө үсийг гоё эндүүдэж байгаад тэгээд энэ нэг үсийг бас жоохон хэлбэржүүлж мэлбэржүүлж байгаад зүүх хэрэгтэй байна л даа. Жоохон сонин хэлбэртэй байгаад юм. Тэгээ миний үсний өнгөөс бүр аймар тас хар бас байна. Гэхдээ яг чоологтой бол нэг иймэрхүү л харт юм. Ер нь бол надад чоолог зохихгүй байна гэдгийг 4000 төгрөгөөр мэдэрчлээ. Нэг сонин өөр хүн шиг харагдаад байна даа. Би биш юм шиг. Тэгэхээр үсний засалт гэж аймар чухал байгаа ингээ харахаар. За одоо би зүгээр ингээ шууд бодитоор чоолкоо авъя. Энд би байна. Би ийм жижигхэн тухтай болохоор ер нь надад чоолк зохдоггүй гэж боддог байсан тэр бодол маань ер нь үнэн л юм шиг байна уу? Ер нь л зохихгүй юм шиг байна. Тэгээ энэ бас ямар сонин. Нэг яг өөрөө чоолктой бол гэхдээ арай дээр байж магадгүй байх л даа. Энэ юу вэ? А үс нь бас унаад идэм байна. Энэ үс нь аягүй сонин юм. Энэ үс нь. За эсвэл бас одоо ч нөгөө охидод аймар юу яагаад байгаа шүү дээ. Аймар тренд болоод ийм жижигхэн чолк хайрлуулад байсан мэт нэг хэсэг. А би түрүү арай сонин унжуулаад байсан юм шиг нүтүүгүй. А эсвэл надад нэр ийм чолк зохино уу? Аа юу тэнийг юм байна. А ингэж чад одоо опш үзэж үзье. За ямар ч нэг ийм чолк өөртөө туршиж үзлээ. Ёстой энийг мэдэхгүй байна. Гэхдээ яг зүгээр гоё үс мүсээ янзлаа бичлэгээ дуусгаж байгаад ингээ өөрийгөө гоё харуулж болох юм. Гэхдээ яг ийм чолктой байвал бас нэг болохгүй ч байхгүй юм шиг байна. Оо ийм чолктой байвал хөөрхөн юм шүү. Ийм голоор юм хуваагдсан ийм жижигхэн чолк байвал гоё юм шүү. За энэ чолкод ямар ч гэсэн сайн. Эсвэл ийм битүү дөрвөлж. За бичлэгээ дуусгаад энэ чолктойгоо дахиад илүү сайн очих болно. За одоо эднүүсийг буцаж үзье. Аа вау, энэ миний нөгөө танаас хамгийн анхны улаан халааттай хамт үзүүлэх гэж байсан юм маань байна. Өөрөө задарчлаа яг ийм улаан байсан байна. Та-даа! Үу, энэ юу гэж? Ийм гоё тавчик гэрийн углаар. Вау, энэ өстой харин аймар гоё ирсэн шүү дээ. Ямар гоё юм бэ? Энэ тавчик үнэхээр гоё ирсэн байна. Ямар гоё юм бэ? Үнэхээр nice. Би яаж аймар ноос юм сте. Үу, тэр эрүүлийн сүдэр дээр нөгөө гол дүрийн жүжигчин хий хичээлээ тэр их яг ийм улаан гоё гэрийн тавчик өмсөд байсан. Тэгэхээр оо гэхдээ би өөртөө нэг сая арьс нарыг нь томруулчихжээ. За гэхдээ би танаас одоо оо ёо энэ дээр миний хоёр ямар гоё харагдахыг та нар төсөөлөхгүй байна. Та-даа! Оо энэ өмнө гоё юм аа. Миний тавчик харагдаж байна. Вау, nice. Энэ тавчны өнгө, энэ халаатны өнгө хоёр бүр үнэхээр энэ гэрийн халаатыг гэртээ жоохон сул мул өмсдөг чинь дахиад жоохон нэг арьс мар томыг захиалдаг байж. Тэгсэн бол хоёр арьс мар ч юм уу бүр сул. Энэ бол надад яг өмсөд бүр яг баг наашаач цаашаа. Гэхдээ яг гэрт бол өмсмөр л юм. Яг наашаач цаашаа яг гоё таарч. Энэ хоёрыг захиалсан зургийг яг энийг ингээ авах гэсэн бол надад чадаж би зургийг явуулна. Энэ үнэхээр нэр гоё ирд юм байна. Таалагдлаа. Оо тэр өнгө мөнгө. За unboxing бичлэгтэй маань хамт байсанд баярлалаа. За энэ удаагийн хэрэгтэй байж магадгүй болон маань аймар урт болчлоо. Тэгээд хөөрхөн нилээдийн өмнө захиалсан, тэгээ бүгдэнг нь үзүүлмээр санагдаад хийгээл байсан чинь нилээн л урт болчлоо. Ямар ч байсан энэ хүртэл төвөгшөөгүй дуусгаж үзсэн бүгдэнд нь баярлалаа. Тэгээ хэрэгцээтэй өөрийнхөө хэрэгтэй юмнуудаа ер нь л захиалаад авчвал дээр шүү л гэж юу хэлмээр байна даа. За баяртай, bye.